За, энэ удаагийн сонгуульд бид нэр 126 гишүүнтэй парламентыг одоо сонгох анхны сонгуул болж байгаа. За, онцлог нь болохоор 78 одоо нэр дэвшигчийг бид нар тойргоос 48 нэр дэвшигчийг бид нар жагсаалтаар сонгох ийм сонгуул болж байгаа. Саналийн хуудас маань та бүхнийг сонгуул өгөх саналын хэсгээр очиход хоёр одоо, тийм ээ, хуудасаас бол бүрдэж бол та бүхэнд бол гарт чинь очино. За, эхний хуудас болохоор та бүхэн юуг анхаарах ёстой вэ гэхээр хамгийн түрүүнд бол дээд талд байгаа зааврыг бол унших ёстой гэсэн үг. За, хоёрдугаард танаа одоо тойрогт хичнээн мандат буюу одоо хичнээн одоо парламентын гишүүнийг сонгох бай гэдэг тоог бол та бүхэн бол маш сайн мэдснийхаа үндсэн дээр тухайн тоонд таарахуйц нэр дэвшижийг бол дугуулна гэсэн үг. За, ингэхдээ анхаарах зүйл маань юу вэ гэхээр та илүү юм уу дутуу дугуулах юм бол энэ саналын хуудас бол хүчингүй болно. За, хоёр дахь хуудас маань ямар хуудас байгаа вэ гэхээр 19 улс төрийн нам 2 эвслээс бүрдсэн ийм жагсаалт бол та бүхний гар дээр очно. 48 одоо тэр листэн жагсан нэр дэвшижийг дэмжье гэж бодож байгаа бол тухайн намыг яг нь энэ хуудсан дээр дугуулна гэсэн үг. Гэхдээ анхаарах зүйл маань юу вэ гэхээр зөвхөн нэг нам юм уу, нэг эвслийг бол дугуулах ёстой гэдгийг анхаарах ёстой. Тэгжиж таны одоо санал хүчинтэй байна гэсэн үг. За, жишээлх юм бол Монгол Ардын намаас одоо ерөнхий сайд, Монгол Ардын намын дарга Оюун Эрдний багийг та бүхэн дэмжье. 48-ын лист нь бол одоо нийгмийн төлөөлөл, мөн одоо мэргэжлийн экспертүүдийг жагсаасан, одоо та танд таалагдж байгаа лист гэж бодож байгаа бол та зөвхөн Монгол Ардын намын уртхыг дугуулна гэсэн үг. Ерөнхий сайдаа багаар нь дэмжи. Одоо монголчууд 9 дахь удаа парламентын сонгуулийг хийх гэж байна. Тэгээд энэ удаагийн сонгуул таны хувьд, таны өнцгөр ямар ач холбогдолтой, ямар түүхэн эргэлтийн цэг дээр ирсэн сонгуул вэ? Үндсэн хууль болон сонгуулийн хуулиар одоо таны ярьсанчлан сонгуулийн тогтолцоогоо бол бүрэн шинчиллээ шүү дээ. Тэгээ хоёр холимог тогтолцоогоор сонгуул явуулах чинь жагсаалтын тухайд би танаас асуух гэж байгаа юм л да. Намууд бүгдээрээ жагсаалтаа зарласан. Зарим намууд бол намын дарга нар нь жагсаалтын нэгдүгээрт орсон. Харин Монгол Ардын намын хувьд бол мэргэжлийн экспертүүдийг жагсаалтад оруулж байна гэдгээ зарласан. Хууль тогтоох байгууллага юм чинь ерөөсөн 100% хуульчд байх ёстой гэж болохгүй шүү дээ. Парламент гэдэг маань өөрөө нэг бүхэл бүтэн цогц бие махбод. Тэгэхээр тэнд элэгч хэрэгтэй, дэлүүч хэрэгтэй. Зүрхч хэрэгтэй, бөөрч хэрэгтэй. Давсагч хэрэгтэй, тархич хэрэгтэй. Тэгэхээр ганцхан тархиар, ганцхан зүрхээр явж ерөөсөө болохгүй. Энэ оролцоог хангахын тулд саяны чинь тэр шинэ сонгуулийн хууль гарч ирээд бүх оролцоог нь хангах гээд бүгдийг сонсоод яваад шүү дээ. Хэрвээ хуучин 76 гараан зүгээр ингээд мажоритараар явчих юм бол санаа зовлтгүйгээр аяг бол нэг нам нь, ардын нам нь бараг дангараа засгийн газар байгуулаад ингээд явчихоор. Тэгэхээр Монгол Ардын намын удирдлага бол ер нь эвслийн засгийн газар байгуулсан чи яадгийг гэсэн зориг гаргасан байна шүү дээ. Тэгэхээр энэ сонгуулийн энэ үн цэнтэй үзэл санааг бол нэгдүгээрт их сайн ойлгож ухаарах хэрэгтэй юм шиг байгаа юм. Зарим улс төр судлаачид дүгнэхдээ бол энэ холимог тогтолцоотой энэ сонгуул нь өөрөө ерөнхий сайдыг сонгох сонгуул юм аа. Агуулгаараа, цаад агуулгаараа гэж ярьж байгаа. Өөрөөр хэлбэл Оюун Эрднийг сонгоно гэдэг чинь Монгол Ардын намыг сонгоно л гэсэн үг. 6 дугаар сарын 28-ны өдөр бид ирэх 4 жилд Монгол Улсын хуралд та биднийг төлөөлөх 126 гишүүнийг сонгоно. Таны саналаа өгөх саналын хуудас хоёр хэсэгтэй. Нэг дэх хэсэгт тойрогт нэр дэвшсэн нэр дэвшигчдийг сонгоно. Харин хоёр дахь хэсэг нь жагсаалтын 48 нэр дэвшигчийг сонгох хуудас. Гэхдээ та анхаараарай. Саналын хоёр дахь хуудас дээр та өөрийн сонгохыг хүссэн зөвхөн нэг нам эвслийн нэрийн өмнөх 100 дугуйг дүүргэн будаж саналаа тэмдэглэнэ. Нэгээс илүү нам эвсэлд санал тэмдэглэвэл хүчингүйд тооцно. Та 30 жил болсон намуудад дургүй байж болно. Одоогоор парламентэд суудалтай Монгол Ардын нам, ардчилсан нам, хүн нам болон бусад нам эвслүүд жагсаалт болон тойргоор нэр дэвшигчтэй зарласан. Гэхдээ та өөрийн сонгохыг хүсэж байгаа жагсаалтын нэр дэвшигчийг сонгохын тулд саналын хуудсан дээр заавал намыг сонгох шаардлагатай. Улсын хурлын гишүүнээр өнгөрсөн 4 жил ажилласан ардчилсан намаас нэр дэвшигч Ширнэн Бандын Ажшааг улсын хурлын гишүүн болгох уу? Эсвэл Оксфордын их сургуулийн доктор, Монгол соёлын бодлого судлаач, Монгол Ардын намаас нэр дэвшигч Дулмын Бум Ачрыг сонгох уу? Хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн төлөөллөөр ардчилсан намаас нэр дэвшигч Баясгалан Цогмор байна уу? Эсвэл Ахиллес Монгол төрийн бус байгууллагын тэргүүн 13 настайдаа өвчний улмаас нэг хөлөө тайруулсан ч алдарт Нью-Йоркийн марафонд мэрэгжлийн тамирчидтай зэрэгцэн гүйж 42 км замаа амжилттай дуусгасан Монгол Ардын намын нэр дэвшигч Саран Чулууныг сонгох уу? 1990 оноос хойш улсын хурлын гишүүн, сайд, ардчилсан намын дарга байсан Содном Зундуйн Эрдэнэгийг сонгох уу? Эсвэл улсын хурлын даргаар зөвлөхөөр ажиллаж байхдаа иргэдийн саналыг үндэслэн хууль хэлэлцэх ди парламентыг санаачлагч Монгол Ардын намаас нэр дэвшигч Номин Чимгийг сонгох уу? Цахим орчинд илэрэгч нэрээр танигдсан Уянгыг сонгох уу? Эсвэл монголчуудын зөнхлөх өвчний эсрэг Д амин димийн судалгаа хийж сүрьегүй Монгол төслийг санаачлагч Монгол Ардын намын жагсаалтаар нэр дэвшигч Даваа Самбуугийн гаммаг сонгох уу? Хэрв жагсаалтын хуудсанд ардчилсан намыг дугуйлвал Монгол улсын ерөнхий сайдаар ирэх 4 жилд ган төмөр ажиллана. Харин Монгол Ардын намыг дугуйлвал Оюун Эрдэнэ ирэх 4 жил ерөнхий сайд болж авилгын эсрэг тэмцэл, үндэсний баялагын санг хэрэгжүүлэх ажлаа үргэлжлүүлнэ. Бүр эсвэл хүнийг сонгол намын дарга Дорж ханд ерөнхий сайд болно. Ардчилсан намын дарга ган төмөр, хүн намын дарга Дорж ханд нар жагсаалтын нэгт өөрсдийгөө бичсэн бол Монгол Ардын намын дарга Оюун Эрдэнэ тойрогт нэр дэвшиж, жагсаалтынхаа нэгт Токиогийн их сургуулийн доктор, хот төлөөлөгч Лувсан Жамцыг дэвшүүлсэн. Оюун Эрдэнэ жагсаалтад нуугдалгүй багаа ахалж тойрогт дэвшсэн нь лидерийн шинж. Миний сонголт бол Оюун Эрдэнэ. Өөрөлдөө нам дугуулж байгаа шүү дээ. Тий. Саналын хуудсан дээр. Тий. Саналын хуудсан дээр хоёр хуудас. Нэг нь бол тойрогтой дэвшсэн хүмүүсүүдээс хэн боломжтой гэдгээ дугуйлна. Нөгөөх нь аль намаар жолоогоо бариулах вэ гэдгээ дугуйлна. Тэгэхээр Оюун Эрдэнэгийг ерөнхий сайд байгаасаа гэж хүсэж байгаа хүм сонгогч бол Монгол Ардын намыг дугуйлж байж Оюун Эрдэнэ ерөнхий сайд болно. Монгол мундаг сайхан улсууд байна. Бусад намуудад ч мундаг сайхан залуучууд байна. Байгаа. Тэгвэл одоо яг өнөөдрийн тухайн үед бол энэ улс орны зовлон жаргалтай танилцсан яг тухайн үеийнхэн хувьд бол Оюун Эрдэнэ ялгарчил байна л да. Сайн байна уу? Намайг Даваа Самбуугийн гаммаа гэдэг. Би Харвардын анагаах ухааны их сургууль, Харвардын нийгмийн эрүүл мэндийн их сургуульд associate профессор, үндсэн багшаар ажилладаг. Би хэрвээ парламентэд сонгогдвол Монгол хүн, Монгол хүний эрүүл мэнд бүх бодлогонд гэсэн зарчмыг баримтлан ажиллах болно. Хэрв та намайг дэмжиж байвал ерөнхий сайд Оюун Эрдэнэгийг багаар нь дэмжиж, саналын хуудасны хоёр дахь хуудсыг Монгол Ардын нам гэдгийг сонгож дугуйлаарай. Ерөнхий сайдаа багаар нь дэмжи. Одоо Оюун Эрдэнэд ер нь буцах зам байхгүй л дээ. Буцах зам байхгүй. Хонь хариулахад яг тэр бэлчээр дээр байгаа юмыг хонь хариулж явах нь л мэддэг байхгүй юу? А бусд нь бол холоос дурандаад хардаг. А яг дотор нь хярс байна уу үнэг байна уу гэдгийг бол мэдэхгүй. Тэгэхээр сүүлийн 8 жил яг улс орны яг энэ зовлонтой юм яг хонио хариулсан засгийн газрын нарийн ширээ юмыг мэдэхгүйгээр уулын ороо дээр сашгараад байна л да. Яг ороод ирэх юм бол энд бэрхшээл байгааг ухаарах ёстой. Тийм учраас засгийн газар доктортой байх явдал бол их чухал юм байна гэж би бодож байгаа юм. Та ерөнхий сайд Оюун Эрдэнэ буцах зам байхгүй гэж байна. Таны хувьд яагаад ерөнхий сайд Оюун Эрдэнэгийг буцах замгүй гэж үзэж байгаа вэ? Хурдан мор гэдэг бол түүнээс муу давхдаг морийг мэддэг учраас л хурдан мор гэж байгаа шүү дээ. За яг хүний хувьд нь бол би ерөнхийд нь мэднэ л дээ. Хар баг залуугаас нь мэднэ. Өөрөө болвол тэр өөрийнх нь яриад байгаа энэ том авилгацсан системд өөрөө оролцолтоогүй. Оюун Эрдэнэ засгийн газар системийн авилгыг нурааж, улс төрийн намууд шүүх төдийгүй олон улс дамнан хүчрхэгдсэн манан бүлэглэлийн савраас байгалийн баялагийг салгаж ард түмэндээ шууд хүртээхээр тэмцэж байна. Оюун Эрдэнэ засгийн газар элбэг доржоор толгойлуулсан манан бүлэглэл төрийн мөнгөөр Эрдэнэтийн 49%, Монгол Росцветмэнд дархны төмөрлөгийн үйлдвэрийг Сахал Эрдэнэ билэгт өгснийг төр дэргүүлэн авлаа. Эрдэнэс таван толгойд үүрлсэн нам дамсан бүлэглэлийн нүүрсний хулгайг таслан зогсоож чадлаа. Хөгжлийн банкны лөөрийн схемийг задалж, сангуудын хулгай, ашигт малтмалын лиценз, газар олголтын болохыг ээлж дараалан олон нийтэд ил болголоо. Ерөнхий сайд ассан сайхан бэлгийн нууцаар байгуулсан оюун толгойн Дубайн гэрээг цуцаллаа. Эрдэнтийн баялагийг үнгүй сормуулж байсан ач дэгт компани 34%-ийг төр давч, элбэгд орж цагаан нарын лөөрийн схемийг илчиллээ. Баялагтай эзэн байх тэмцэл тэгш бус хязгааргүй их баялаг. Тэдэнд үйлчилдэг бүлэглэлтэй тэмцэлцээр үндэсний баялагын сангийн тухай хуулиа батлуулж, хууль бусаар хулгайлагдсан стратегийн бүх ордуудынхаа 34%-ийг ард түмний мэдээлд авлаа. Хэрв бүлэглэлийн гар хөлөөд энэхүү тэмцлийг зогсоовол хязгааргүй их баялгаа ард түмэнд алдсандаа хорсон занаж, хумсаа нууж, хилийн чандад отод суугаа бүлэглэлийн эзэд ард түмэн баялагтай эзэн байх боломжийг бүр мөсөн үгүй хийх болно. А нөгөө талаараа хөгжлийн асуудлыг харахтаа миний бодлоор бол их сайн харьцуулт хийдэг юм байна. Харьцуулт сайн хийнэ. Тэгэхээр Америк ингээд хөгжсөн юм байна. Бид ийм байдалтай байгаа юм байна. Хажуу талд Орос ингээд байгаа юм байна. Хятад ингээд байгаа юм байна. Бид ингээд байгаа юм байна. Гэдэг энэ харьцуултыг их сайн хийнэ гэдэг бол тэр Азийн хөлөг улс мулс гээд бүр залуу байхдаа энэ санаанууд гарч ирж байна. Ингэж харьцуулалт хийх чадвар бол өөрөө хөгжлийн түлхүүр байгаа юм. Хөгжлийн түлхүүр байгаа юм. Өөрөөр хэлбэл замыг харахаас илүүтэй очих цэгээ илүү харж байгаа байхгүй юу? Ер нь дэлхий жоохон амар түвшин байвал монголчуудын хувьд бол хурд хэрэгтэй байгаа байхгүй юу? Хөгжлийн хурд хэрэгтэй байгаа. Хүч. Тэр хурд чинь өөрөө хүч тодорхойлно шүү дээ. Хичнээн жижиг юм том юмнаас хурдтай л байвал илүү хүрх газраа хурдан хүрнэ. Тийм учраас жижиг улсын хувьд бол хүч гэхээс илүүтэй хурд шаардж байгаа. Тийм учраас бид нар энэ хурд саарснаас болоод л алдаа гарчиж байгаа юм л да. За энэ удаагийн сонгуул саналын хувьд бол саналын хуудсын хувьд бол хоёр хэсэг байна. Ийм. За энэ бол одоо сонгуулийн төв байгууллагаас иргэд олон нийтэд мэдээллийн зориултаар хүргэж байгаа загварын саналын хуудас. За яг нөгөө үндсэн саналын хуудас бол биш байгаа юм шүү. Ямар ялгаатай байна вэ гэж. Улсын хурлын сонгуульд нийтдээ 13 бүсээс 78 нэр дэвшигч за иргэд олон нийтийн буюу сонгогч таны саналаар сонгогдох боломжтой болж байгаа. Тухайн бүс нийтдээ 5 мандаттай бол 5 нэр дэвшигчийг зайлшгүй сонгоно. Ингэж саналаа өгөх болж байгаа. За нэгийг дутуу юм уу? Хоёрыг илүү ч юм уу? За будах юм бол энэ саналын хуудас хүчингүй болно гэдгийг анхаарах хэрэгтэй болж байгаа. За хамгийн гол энэ намуудын жагсаалт байна. За 48 одоо нэр дэвшигчийг намууд жагсаалтанд байршуулж иргэд олон нийтийн буюу сонгогч таны саналаар сонгогдох боломжтой. За би Монгол Ардын намаас жинхэнэ нөгөө инженерүүд олон нийтийн төлөөллийг дэмжмээр байна. За одоо иргэний зориг ногоо намд бас миний дэмжиж байгаа 2 3 хүн байна. Энийг бас дугуулчихъя гэд ингээд энэ хүснэгтэн дээр нэгнээс илүү одоо сонголтыг хийх юм бол намуудын жагсаалтын чи хүснэгт хүчингүй болчихж байгаа шүү. За одоо жишээлбэл за би Монгол Ардын намын дарга Монгол Улсын ерөнхий сайд Оюун Эрдэнэ багийг дэмжиж байна. За одоо Оюун Эрдэнэ ерөнхий сайдын шударга ёсны төлөөх тэмцлийг за шинэ 30 жилийг бас иргэд сонгогчдод хамт эхлүүлье гэж байгаа. Энэ үйл хэргийг дэмжиж байна л гэж ингэж ойлгож байгаа бол Монгол Ардын нам гэсэн энэ өмнөх хэсгийг л дүүргээ бодчихно гэсэн үг юм. Ерөнхий сайдаа багаар нь дэмжиж.